Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Хүүхдүүд, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За, өнөөдрийн манай хичээл бол өнгөрсөн удаа үзсэн хичээлийг үргэлжлүүлээд үйл үгийн нөхцөлийн ангилал гэсэн хичээлийг орох байгаа. За, үйл үгийн нөхцөлийн ангилал дотроо бид холбох нөхцөл үзэж байгаа. Холбох нөхцөлийн тодхон холбох нөхцөлийг өнгөрсөн хоёр удаагийн хичээлээр орсон бол өнөөдөр нөхцөлдүүлэн холбох нөхцөлийг орох нэ бүгдээрээ. За, үйл үгийн нөхцөлийг маань холбох нөхцөл, төгсгөх нөхцөл гэж ерөнхийд нь хоёр ангилаад, холбох нөхцлөө тодтхон холбох нөхцөл, энийг бол өнгөрсөн удаагийн хоёр хичээлээр үйлчилсэн байгаа. Нөхцөлдүүлэн холбох нөхцөл, төгсгөх нөхцлөө цагаар төгсгөх нөхцөл, биеэр төгсгөх нөхцөл гэж ангилдаг байх нэ. За, өнөөдрийн хичээлийн сэдэв бол нөхцөлдүүлэн холбох нөхцөлийг таних, үйл үгийн үндсэнд зөв залган бичих нэгдүгээр хичээл байх нэ. Зэрэгцүүлэн холбох нөхцөл нь нөхцөлдүүлэн холбох нөхцөл нь ерөнхийдөө дотроо зэрэгцүүлэн холбох, угсруулан холбох гэсэн хоёр нөхцөлтэй бай. Хоёр нөхцөлтэй байгаа. Түүний нэгдүгээр бүлэгт хамаарах нөхцөл нь бол Ж, Ч, Н, ад, эд, од, өөд буюу аадын дөрөв, мөн саарын дөрөв гэсэн хэлбэртэй дөрвөн янзаар тохиолддог. Үүнийг бол бид 6 7 дугаар ангийнхаа монгол хэлний хичээлээр үзсэн байгаа. За, Ж, Ч гэсэн нөхцөлийг монгол бичигт жу, чо гэж бичнэ. Тэгээд жу гэсэн хэлбэрийг хатууд хатуу, зөөлөнд зөөлөн гэсэн дүрмийн дагуу зөөлөн дэвсгэртэй үг болоод их шиг төгсгөлтэй үгэнд чуу гэсэн дааврыг хатуу дэвсгэрээр төгссөн үгэнд залгаж бичнэ. Залгаж бичихтэй S хувилгагч, өнгөрсөн хичээлээр үзсэн S хувилгагч нөхцөл учраас ямар нэгэн байдлаар их шиг жиргэлэхгүй шууд залган бичдэг. Харин N ад буюу гад гээд сар буюу X-гаар X-гээр гэсэн нөхцлүүдийг бол хувилгагч нөхцөл гэж үзээд тухайн үгэнд залгахдаа эхлэхээр төгсөн байвал шууд, гүйгүүлчээр төгссөн байвал их шиг жиргэлж залгаж бичих нэ. За, хүүхдүүд маань үүнийг хараад дэвтэртээ тэмдэглээд аваарай. За, дасгал ажил. Одоо бүгдээрээ дасгал ажил ажиллаж үзье. Үгсийг ажиглаад зэрэгцүүлэн холбох нөхцлөөр хувилгаарай гэж байгаа. За, хамтдаа уншъя. Эхний бүлэгт байгаа үгс нь мэд. Мэд буюу сүүлийн эгээр төгсөж байна. Бод. Бод буюу сүүл үгийн адагт орох үсэг байна. Яр. Мөн адилхан и үсэг. Эхний гурван үг маань ямар төгсгөлтэй байгааг сайн ажиглаарай. За, дараагийн гурван үгийг хамтдаа уншъя. Бэлэд буюу бэлдэх гэдэг үг, тийм ээ. Дэвсгэр Д үсгээр төгсөж байна. Сур буюу мөн адилхан дэвсгэр Р үсгээр төгсөж байна, тийм ээ. За, дараагийнх нь хөдөл буюу дэвсгэр Л үсгээр төгсөж байгаа. За, тэгвэл мэд, бод, яр, бэлд, сур, хөдөл гэсэн үгсийг зэрэгцүүлэн холбох нөхцлөөр хувилгаарай гэж байна. За, зэрэгцүүлэн холбох нөхцөл бид түрүү дэвтэрээр тэмдэглэж авсан Ж, Ч, Н, ад, сар гэсэн нөхцлүүд байгаа. За, түүгээр хувилгаж бичье. Эхний гурван үгийг хувилгаад бичье. Эгшгээр төгссөн үгэнд яаж бичих үү гэдгийг маш сайн бодох хэрэгтэй. За, хувилгаад бичсэн бол багштайгаа хамт. Тааруулъя. Мэдэж, мэдэн, мэдээд, мэдсээр. Бодож, бодон, бодоод, бодсоор. Ярьж, ярин, яриад, ярьсаар гэж бичсэн бол зөв ойлгож бичсэн байна. За, одоо тэгвэл бүгдээрээ гийгүүлэгч төгсгөлтэй үгсийг хамтдаа ойлгоцгаая. Гийгүүлэгч төгсгөлтэй үгс маань бэлд, сур, хөдөл. Бэлд, сур, хөдөл. Дэвсгэрлэж байгаа үсгийг анзаараад нөхцлөө залгах байгаа, тийм ээ. За, бүгдээрээ хийж дууссан бол багштайгаа хамт тааруулцгаая. За, бэлдэж. За, энд бол Ж гэж уншиж байгаа ч гэсэн чуу дагавар маань харагдаж байна, тийм ээ. Чуу дагавар маань бэлдэн, бэлдээд, бэлдсээр. Холбох эгшгийн холбох ёсны дүрмийн дагуу эгшиж эргэлж орж байгаа учраас дэвсгэр Д маань уурган Д болж бичигдсэн байна, тийм ээ. А мөн тэнд жуу чуу хоёрын алийг бичих вэ гэдгийг бас сайн анхаарах хэрэгтэй. За, дараагийн үг бол сурч, суран, сураад, сурсаар. Бэлэд, сур хоёрын ард залгасан чуу бүтээвэр адилхан байна. За, энэ бол хатуу дэвсгэр байгааг илтгэж байгаа, тийм ээ. За, харин хөтөл гэвэл жуу бичсэн байна. Зөөлөн дэвсгэр байгаа учраас хөтлөн, хөтлөөд, хөтөлсөөр гэсэн үгсийг ингэж ойлгосон байх нэ. За, хараад тааруулаад зөв байгаа эсхийг шалгаад аваарай. За, дараагийн дасгал Монголын орчин үеийн уран зохиолч Дашдаржийн Нацагдэржийн хуучин хүү өгүүлгийн эхлэл хэсгийг багш нар сонгож авсан байгаа. Бүгдээрээ энэ хэсгийг хамтдаа уншаад, хамтдаа унших явцдаа нөхцөлдүүлэн холбох нөхцөлийн зэрэгцүүлэн холбох нөхцөлтэй үгсийг нь тэмдэглэж авах юм байна. За, түүнийг мөн дараа нь ялгах байгаа. За, эхний ээлжинд бүгдээрээ уншиж авах явцдаа тэмдэглээд авна. За, багш нэг тогтоохон унших учраас дагаад хамтдаа хараад яваарай. За, хуучин хүү өгүүлгийн хэсгээс хөдөөгийн байдал шалдар болдор, цагийн улирал ороо босоо, элстэй шанд буттай цайдмыг дагаж хаяа нэг хар гэрээс утаа суунаглана. Дөрвөн зүг цэв цэлийн уйтгартай цагаан унаар тунана. Зуны лүгхийн халуун эсхий гэрийг шарж малчин хүний сэтгэлийг бухимдуулна. Айлын хаяагаар үхрийн бас үргэлжилжээ. Үүгээр түүгээр хэдэн тугал оодгон нь давхина. Хөлд орхоос аваад үс цайхыг хүртэл нэг голыг өгсөн уруудан нүүж нэг худгийг эргэн тойрон нутгалсаар энэхүү ертөнцийг эцэслэнэ. Гавж жамбал хоймор сууж бурхан ном гэж буруу зөв чалчих ба зайсан намжил гаднаас ирж хууль ёс гэж худал үнэн ярихыг сонссоор өдөр сарыг улируулна. Тэртээ уулыг өнгөрвөл айлгүй гэж бодож тэнгэрийн хаяанаас цааш Газаргүй гэж сэтгэсээр түмэн хэрэгээс хоцорч дэлхийн боловсрлоос гээгдэнэ. Гагцхүү өглөө бурханд залбирч үдэш тэнгэрт мөргсөөр нэг насыг барна. За, энэ бол хуучингүй өгүүлэлгийн эхлэл хэсэг байгаа, тийм ээ. Эхлэл хэсгийг сайтар уншаад бид ямар үгнээс хайх ёстой вэ гэдгээ бас ерөнхийд нь мэдэж байгаа, тийм ээ. Энэ үйл үгийн хувиллын тухай ярьж байгаа учраас бид үйл үг дээр тогтож сайхан анхаарад харчих хэрэгтэй. Дэлгэцэн дээр харагдаж байгаа хэсгээс нөхцөлдүүлэн холбох нөхцөлийн зэрэгцүүлэн холбох нөхцөлтэй үгсийг тэмдэглэж авах юм аа. За, тэмдэглээд авчихсан бол одоо бүгдээрээ мөн адилхан багшлаагаа тааруулж харцгаая. За, хамгийн эхний хэсэгт байгаа өгүүлбэрт дагаж, дараагийн хэсгээс эсхий гэрийг нар шарах гэдэг үгийг шарж, тугал оодгонон гэдгийн оодгонон, хөлд орхоос аваад гэдэг дээр аваад, нэгэн голыг өгсөн уруудан нүүж гэсэн гурав маань гуруулаа байна, тийм ээ. Нэг худгийг эргэн тойрон нутагласаар бас мөн адилхан харагдаж байна. Энэхүү ертөнцийг эцэлнэ. За, дараагийн хэсэг дээр хоймор сууж гэдэг үг дээр зэрэгцэх утгаар орсон байна. Гаднаас ирж гэдэг дээр бас мөн байна. Сонссоор гэдэг дээр мөн адилхан соор гэсэн даваар гэж байна. Бодож, сэтгэсээр, хоцорч, мөргсөр гэсэн үгсийг бид олж авсан бол зөв үгсийг олж авсан байх нэ. Зэрэгцүүлэн холбох үг гэдэг маань тухайн үйл явдал нэгэн цагт зэрэг болж байгаа болоод бие биенээсээ хамааралтай болж байгаа гэдгийг илтгэх байдлаар үйл үгэн залгагддаг гэдгийг нэхэн санахад бас илүүдэхгүй зэ. За, бүгдээрээ энэ олж авсан төвд үгсээ одоо үндэсний бичиг рүү хөрвүүлцгээе. Дагаж, шарж, оодгонон, аваад, өгсөн, уруудан, нүүж, эргэн, тойрон, нутагласаар, сууж, ирж, сонссоор, бодож, сэтгэсээр, хоцорч, мөргсөр гэсэн үгсийг үндэсний бичигт хөрвүүлж бичицгээе. За, хүүхдүүдээ гэртээ талиучийг ашиглаж болно. Телевизээр гарч байгаа учраас маш хурдан өөрөө бас бичиж болно. За, дээд мөрөн дэх үгсийг бичиж дууссан гэж үзээд хамтдаа тааруулцгаая. Багштайгаа зэрэг тааруулаад яваарай. За, дагаж гэх үгийг дагаа жоо. Шира жоо. Огоодун нан. Або гад. За, энэ өгсөн гэдэг үг бол авч өгөхийн үг биш. Өгсөж уруудахын өгсөх гэдэг үйл үг байгаа гэдгийг бас харах хэрэгтэй, тийм ээ. Тэгэлгүй цагт нэрийн дагавар буюу сангийн дөрвөн зэрэгээр хувилсан байна гэж андуурч болохгүй бид. Уруудан, уруугуу, дан, нүүж, нэгүү, жүү. Эргэн, эргэн, Тогуурын. За, дараагийн мөрөнд байгаа үгсийг үндэсний бичигт хөрвүүлээрэй. За, мөн дараагийн мөрөнд байгаа үгсийг хамтдаа тааруулцгаая. Нутгалсаар сууж ирж сонссоор модож сэтгсээр хоцорч мөргсөөр. За, гэж бичсэн бол бид сая үндэсний бичигтээ зөв хөрвүүлж бичсэн байх нэ. За, одоо бүгдээрээ энэ хөрвүүлж бичсэн үгсээ холбох эгшгийн дүрэмтэй үгсийг нь ялган тэмдэглэнэ. За, ингэхдээ бид яг сая энэ хөрвүүлсэн үгсээс холбох эгшгийн дүрэмтэй үгс байгааг нь дэвтэр дээрээ харандаагаар жохон тэмдэглэгээ хийхэд л болно. За, уншаад хамтаа ажиглаад холбох эгшгийн дүрэм буюу эгшиг жийргэлж бичигдсэн үгсийг олж тэмдэглэх нэ. За, болсон бол бүгдээрээ хамтдаа багштайгаа нийлээд тулгаж үзцгээе. Бид зөв тэмдэглэж үү, буруу тэмдэглэж үү гэдгийг, тийм ээ. За, багш нь самбар дээр бол тухайн үгэнд залгагдах зэрэгцгийн нөхцлүүдийг ногоон өнгөөр тэмдэглэсэн байгаа. Жо, жо, эн, гад, эн, эн, жо, эн гэх мэтэр. Харин холбох гишгийн дүрмээр буюу гэдэс жийргэлж байгаа үгсийг улаан өнгөөр тэмдэглэсэн байгаа. Доод эгнээний хамгийн эхэнд байгаа лаа үе бол холбох эгшгийн дүрмэнд хамааралгүйгээр нутаг гэсэн нэр үгээс нутаг лаа гэсэн үйл үг үүсэж байгаа гэдгийг анзаарах хэрэгтэй. Энэ бидний өнөөдрийн үзэж байгаа нөхцөл маань нэр үгэнд шууд залгагдахгүй. Нэр үг байвал үйл үг болж, үйл үндэс болж хувирсны дараагаар залгаж болно. Тийм учраас энэ нутаг гэсэн нэр үг нутаг л гэсэн үйл үг болж үйл үндэс үүссэний дараагаар X-аар буюу сарын зэрэгцэх дагаврыг залгаж нутгалсаар гэсэн үг үүссэн байх нэ. За, үүнийг бол багш нь мөн адилхан холбох эгшгийн дүрмтэй адилхан улаанаар тэмдэглэсэн байгаа нь бол анхаараарай гэсэн дохиог өгж байгаа юм шүү. За, ингээд гэрийн даалгаварт сурах хүчгийн 97 дугаар тал дээр байгаа дасгал 5 дээр байрлах эхийг уншаад 7 дугаар дасгалд мөн адилхан 7 дугаар дасгал дээр байгаа сар, сэр, сор, сөр гэсэн дагаврыг зөв залгаж бичгээд X-аар, X-ээр гэснийг хэрхэн бичих вэ гэсэн даалгавар байгаа. Үүнийг анхааралтай хийж гүйцэтгээрэй. Дараагийн хичээл хүртэл баяртай хүүхдүүд ээ.